내신을 드리면 두르기야. 자, 언급신 떠나는 두 번째는 오르가즈르트, 오르언트, 내가 가르치는 내신이 오르언이 흐뭇다 한 내신이 흔들선 거. 대비는 덥지만 얼씨를 해드렸. 벌써 오늘은 비는 한때 서울서 지킬 것처럼 비블린 게 넘다 얼굴부터 벌써 비자 얼씨를 해드. 고런 질의 음은 비약 언급신 떠나는 두 번째가 애틀한 절거. 아들 씨는 통글인 악담 그치 넘어진 인 악담도 소리쳤음 고런 질의 음은 비 다들 떴음. 대 테러들 나도 네 붙는 사람들 저거랑 소화 보람치. 아다 네 붙는 사람들 아다 네 거울 저거랑 나를 쳐 보람치 했음. 대 테러들 약비 저거랑 내가 야금 넘나스 이제 네 거울 소리를 넘어지게 담줄 했음. 하여튼 나무 약 테러 저거랑 소화했. 테러 저거랑 네 파스터 야금 넘어진 소리가 넘어지 했음. 대가 비 닥터 오 야물 선임 약 만화 저거랑 대 야금 넘어 소리 했대. 대 사이 언급신 다음 비 고런 질린 다라 비 다카 대 테 소리가 세미나 다카 저럴스. 하여튼 오월 닉 저거랑 나도 닉닉을 붙은 소리들 소화 얼음 저럴스. 테 저거랑 대 러쳇 파스트리 넘어 닉 선스. 하여튼 비 약 음닉 다다 언닉튼 비 뜨지스. 다음 스틱 자하르 오늘들 자하르 залбираад судлал хийжсэн ном буюу Йоно номоор тэр цуглаан дээр фастер номлол хийжсэн. Тэгэд эзэн би эзний өмнө ирээд эзэн минь энэ бол тохиолдлын зүйл биш. Тэгээ та яг надад энэ номоор сургаал номлоо гэдгийг надад сануулж байна гэж би зүрхэндээ хүлээж авсан. Жил хэд хоног байдаг вэ? 365 хоног. 3 жил хэд хоног байх? 1000 гаруй хоног байна тийм үү? 1000 хоног дотор бид нар Библи хэдэн номтой байлаа? Хуучин гэрээ 66 номтой, шинэ гэрээ хуучин гэрээ шинэ гэрээ нийлээ 66 номтой, хуучин гэрээ 39 номтой, шинэ гэрээ 27 номтой. 27 номны яг нэг ном нь 3 жилийн өмнө таарсан манай цуглаан дээр номлож. Харин 39 номны яг нэг ном нь өнгөрсөн 7 хоногт тэр цуглаан дээр таарсан. Энэ бол би тохиолын зүйл биш. Эзэн яг үгээрээ надад харуулсан, миний хайж исэн, миний залбирч исэн залбирал эзэн хариулсан гэж би бодож байна. Тэгээд би гэртэ буцаж ирээд энэ тухайга их нартайгаа хуваалцаж ярилцаж байгаа. Их нар минь юу гэж хэлсэн бэ гэвэл би бас Йоно номыг уншиж байгаа. Эзэн Йоно номоор надад маш их зүйлийг хэлж байгаа. Йоно номыг бид судлах цаг болжээ гэж их нар минь хэлсэн. Давхар батлага эзнээс ирсэн ба. Амен. Тэгэхээр бид одоо ямар ном судлах гэж байна? Йоно номыг судлах гэж байна. Бид нар хамтдаа эзний өмнө ирээд хамт залбирцгаая. Бурхан аав минь, таны иш үзүүлэгчдийн дотроос Йоно номыг бид нар бага иш үзүүлгийн ном гэдгээр мэднэ. Богинохон учраас бага иш үзүүлэгч гэж хэлээгүй. Их эцэг минь харин энэ ном маш гүнзгий явдаг учиртай. Бас таны тухай маш их үннийг өгүүлдэг учраас таны хүн төрлөختөнд хандсан, бидний амьдралд хандсан гайхалтай төлөвлөгөөг илчилдэг учраас бид хамтдаа цуврал энэ номоос айлж суралцах тэр өдрүүдийг таарууж өгөөч. Бидний цаг завыг бас таны ариун өгрөө хандуулж өгөөч. Бид хамтдаа судалж таны үг дотор байгаа бурхантай, Йоно номын дотор бурхантай уулзрахад бидэнд туслаач. Тантай уулзаад бидний амьдрал хизээч иргэн нэг хിവэрэ байхгүйгээр өөрчлөгдөхийн төлөө би залбирч байна. Их эзэмийн та чуулганд хандан тавгай айлтаач. Та сул дорой мөхс миний аманд өөрийн үгийг тавьж өгөөч. Есүсийн нэрээр гуйлаа. Амен. Амен. Өнөөдөр номлын сэдэв. Би өнөөдөр Йоно номын оршлыг нэлээд ярих учраас би Йоно номын яг өнөөдрийн 1-р бүлгийн 1-17 хүртэлх хэсгийг бүтэн номлохгүй би нэг 2 хэсэгт хуваа. Өнөөдөр би оршлыг оролцуулаад 1-3 дугаар оршлыг хам судална. Тэгээд 1-р бүлгийн 1-17 өгч байгаа гарчиг бол Бурханаас цугтаж болно. Бид Бурханаас цугтааж болно. Гэхдээ бид Бурханаас нуугдаж чадахгүй гэсэн сэдвэр хамтдаа хэлсэн үг бүдэрс. Бүдэрэ намайг дагаад хэлэхүү. Би Бурханаас цугтаж чадна. Гэхдээ түүнээс нуугдаж чадахгүй. Дахиад нэг удаа би Бурханаас цогтойхыг оролдож байна. Гэхдээ би жинхнээсээ Бурханаас цогтож чадахгүй. Йоно ном бидэнд төөрөхсдийн төлөө
алдагчдын төлөө цохилдог нэгний тухай тэр бурхан Есүсийн зүрх сэтгэлийн тухай бидэнд хэлчихлээ. Энэ номын дөрвөн бүлэгт гарч байгаа тэр гол дуу хоолойг бид нар барьж аваа гэвэл энэ номонд алдагдсан нэгнийг олохоор хайж байгаа бурхны зүрх сэтгэлийг бид нар харах боломжтой. Мөн энэ номонд бурхны тушаал дуулгаруй хандж байгаа нэг зарцын тухай бурхны иш үзүүдэгч номлогчийн тухай гардаг. Библийн хамгийн эхний ном хуучин гэрээний эхлэл ном дээр юу гэдэг вэ? Адам, Эва хоёр Эдэн цэцэрлэгт бурхнаас зогтох гэж оролдов. Харин тэд бурхнаас зогтож нуугдаж чаддаг билүү? Тэд бурхнаас нуугдаж чаддаг тийм. Йоногийн түүх мөн бид бурхнаас нуугдаж чадахгүй гэдгийг бидэнд нотолж өгдөг, харуулж өгдөг. Йоно номноос яагаад бид бурхнаас нуугдаж чадахгүй талаар хэд хэдэн шалтгааныг бид нар өнөөдөр суралцсан. Тэгээ бүгдээрээ суралцахаас өмнө Йоно номын нэгэн нэгдүгээр бүлгийг бүгдээрээ хамтдаа уншъя, маш хурдхан шиг уншъя. Тэгээд бүгдээрээ текстийн тайлбарлуу оръё. За, би маш хурдан уншъя, та нар Библийг дагуулад хараарай. Йоно ном. Эзний үг Амитан хүү Йонод ирж, босоод их хот Ниневе рүү очиж, түүний эсрэг хашгир. Учир нь ёрын мөн өмнө минь өгсөж ирүү гэж айлдав. Гэвч Йоно эзний оршихуйгаас Таршиш руу зүгтгэр босчээ. Тэрээр Йопод ирж, Таршиш руу явж байсан хөлөг онгоцыг олоод, зардлаа төлж, эзний оршихуйгаас Таршиш руу тэдний хамт явахаар суув. Гэтэл эзэн далай руу их сайл хийлгэн далай дээр хүчит шуурга босгож хөлөг онгоцыг сүрэхэд хүргэв. Тэгэхэд далайчид айж, хүн бүр бурхнаа дуудаж, хөлөг онгоцоо хөнгөн болгохын тулд түүн дээрх ачаа тээшээ далайд хайжээ. Йоно хөлөг онгоцны доод хэсэгт орж хэвтээд гүн нойрсон байв. Хөлөг онгоцны ахмад Йоногийн дэргэд ирж, чи яагаад унтна вэ? Босож бурхнаа дууд. Бурхан бидэнд санаа тавьж, бид сүнөхгүй байж магадгүй шүү гэж хэлв. Хүмүүс бив энд дэ. Ирцхэ, бидэнд энэ гай хинээ сулж байгааг мэдхийн тулд шавх татцгаа гэцхэв. Ингээд тэд шавх татсанд уг шавх Йоно дээр болов. Тэд Йонод хэл одоо бидэнд хинээ сулж бидэнд энэ гай ирв. Чи юу хийдэх хүн бэ? Чи хаанаас ирв? Улс орон чинь аль вэ? Чи хаанхан ямар үндэстэн бэ гэлцв. Йоно тэдэнд би еврей хүн. Далай байх хуурай газрыг бүтээсэн Тэнгэрийн бурхан эзнээс би эмээдэг юм гэлээ. Тэгэхэд хүмүүс ихэд айн сандарч түүнд чи яах гэж ингэв гэжээ. Йоно өөрөө тэдэнд хэлсэн тул тэр хүмүүс түүнийг эзний оршихуйгаас зүгтэж яваг мэджээ. Далай улам хүчтэй шуурсан учраас тэд түүнд далайг намжаахын тулд бид чамайг яах болж байна вэ гэв. Йоно тэдэнд намайг барьж аваад далайд хай. Тэгвэл далай та нарт намжин. Учир нь та нар дээрх энэ хүчтэй шуурга надаас сулж байгааг би мэднэ гэж хэлв. Хүмүүс газар руу буцах гэж хүчтэй сэлгэрсэн боловч чадсангүй. Учир нь далай тэдний эсрэг улам хүчтэй шуурчээ. Тэгэхэд тэд эзэнт хашгирч. Эзэн болгоо, биднийг болгооч, энэ хүний амнаас болж биднийг бүүсдгаач. Гэмгүй нэгний цусыг бидний дээр бүү тохооч. Учир нь эзэн та таалаараа хийсэн гэв. Ингээд тэд Йоног барьж аваад далайд хайсанд далайд тогширхой боллоо. Тэгэхэд хүмүүс эзнээс ихэд эмэн эзэн тахил өргөж бас ам өчг өгөв. Эзэн Йоног залгуулахаар авраг загсыг бэлдсэн аж. Йоно загсны гидсэнд 3 өдөр 3 шөн байв. Хүүхдийн цуглаанаас ахуулаад өсвөрийнхэн бид нар итгэлийн амьдрал дотор өсч байгаа хүмүүс бүгдээ Йоногийн төгөөг сайн мэддэг. Нэг зүйлээр нь сайн мэддэг. Юу вэ? Авраг загс тийм. Олон хүмүүс баяр үлгэр домог шиг тийм энэ бол домог юм шиг ярьдаг. Ягдгүй Йоногийн номонд гарч байгаа зүйл жирийн хүний итгэл үнэмшлийн хувьд дэгэл игэл зүйлийн тухай биш тийм учраас ер бусын supernatural гэж хэлдэг тийм үү? Ер бусын зүйлийн тухай. Гайхамшигтай зүйлийн тухай өгүүлж байгаа. Тийм учраас олон хүмүүс Йоно ном бол түүхэн ном биш гэж зарим судлаач нар үздэг. Ягдгүй энэ бол уран сайхны уран сайхан жүлсэн тийм түүхэ гэж үздэг зарим нь. Гэвч бидний уншиж байгаа тэгвэл үнэн гэдэг бид нар мэдэн. За би энэ талаар дараа нь та нарт тайлбар хий. Йоно номноос яагаад бид бурхнаас нуугдаж чадахгүй талаа хэд хэдэн шалтгааныг сурна. Эхний шалтгаан бол өнөөдрийн бидний нэгэн 1-3 дугаар эшлэлээ суралцсан. Яагаад гэвэл бурханд төлөвлөгөө байдаг. Таны амьдрал ганцсан, миний амьдрал ганцсан төлөвлөгөө байна. Гүдэрэн намаг даваад байдаг. Миний амьдрал танцсан бурхны төлөвлөгөө байгаа. Бурханд надад зориулсан төлөвлөгөө байгаа.
та өөртөө илэр. Бидний амьдралд хандсан бурхны төлөвлөгөө ба. За би яг энэ хэсгийн 1-1-3 руу тайлбарлуу орохоос өгөн бид Йоно номын ерөнхий түүхэн нөхцөл байдлын талаар бид жоохон дэлгэрэнгүй оршил хий. Ягаад гэвэл энэ номын эхэнд бид нар оршлоо үзэх ёстой. Номынхаа түүхэн нөхцөл байдлыг үзвэл дараа дараагийн бүлгүүдийг ойлгоход хямар болно. Йоно иш үзүүлэгч бол 8-р зууны үед манай тооллын өмнөх 8-р зууны үед иш үзүүлж байсан. Бурхны дуу хоолойг, бурхны үгийг дамжуулж байсан иш үзүүлэгч. Манай тооллын биш шүү. Манай тооллын өмнөх үе, манай эртний өмнөх 8-р зууны үед. За, одоо тэгэхээр та нар бүгд түүх рүү цаг хугацаа руу буцаад явж байна те. За. Хуучин гэрээнд өөр ганцхан газар Йоногийн тухай тэмдэглэгдсэн байна. Өөр хуучин гэрээний аль ч номноос Йоногийн тухай бичсэн хэсгийг харахгүй ганцхан газар. Энэ бол 2-р хаадын 14-25-т ингэж хэлсэн. За, энд гарч. Өөрийн зарц Гат Хеферт байсан Амитан хүү хин гэж байна. Иш үзүүлэгч Йоногоор дамжуулан айлцсан Израилийн бурхан эзний үгийн дагуу тэрээр Израилийн хилийг Хаматын хоолоогоос Арабын далай хүртэл сэргэн тогтоосон юм. За, яг энэ хэсэгт гарч байгаа түүхэн дотор хиний тухай нэр гар, хиний нэр гарч байна? Нөгөө Амитан хүү иш үзүүлэгч Йона гэдэг гарч байна. Хуучин гэрээнд Йоно номоос гадна ганцхан газар юм. Харин энэ ганцхан газар хэлэгдэхдээ Йоно иш үзүүлэгч байсан гэж хэлсэн. Хэрвээ энэ тэмдэглэл өөр номонд ингэж бичигдэг бол бид Йоног иш үзүүлэгч байсныг нотлох өөр баримт байх. Ягаад гэвэл Йоногийн бичсэн Йоно номон дээр өөрөө нэг ч удаа Йоног иш үзүүлэгч гэдэг үг гардаггүй. Сонирхолтой байгаа ч. Бидний сайн уншсан Йоногийн 1-р бүлэгт эзний үг Амитан хүү иш үзүүлэгч Йонод ирж гисэн байна. Тэгж хэлээгүй. Эзний үг Амитан хүү Йонод ирж гэж хэлсэн. Тэгэхээр сонирхолтой нь Йоно номонд Йоног иш үзүүлэгч гэж нэг ч удаа дурддаг байгаа. Яагаад? Яагаад? Ягаад гэвэл энэ номын гол санаа өөр зүйлийг цохож ойлгуулахыг хүсэж байгаа учраас Йоног иш үзүүлэгчийг тэмдэглэгээгүй. Есүс өөртөөгөө харьцуулж ярьсан цорын ганц иш үзүүлэгч бол Йоно. Есүсийн сургаал дотор Есүс зааж байхдаа өөртөөгөө харьцуулж ярьсан ганцхан иш үзүүлэгч бол Йоно байд. Мөн хэрвээ Даниэлийг оролцуулах юм бол Йоно цорын Даниэлийг оролцуулахгүй бол Йоно бол цорын ганц далаагаар аялж аялсан гэж үзүүлэгч. Тэр завинд суугаад явж байгаа тийм. Тарши шиг зорсон гэж хэлсэн. Мөн шууд хар үндэстэнд хандан шууд хар үндэстнүүдэд номлосон бурхны үгийг дамжуулсан цорын ганц иш үзүүлэгч бол Йоно. Йоно гэдэг нэрийн утгыг мэдэх үү та наа? Йоно гэдэг нэрийн утга бол тагтаа гэсэн утга. Өөрөөр хэлбэл тагтаа буюу цааш нь бид нар дахиад зөөрлөөд нэрийнх нь утгыг өгөх юм бол энэ бол тагтаа бол бэлэгдэл байгаа тийм. Инх тайван нэг тогтоох, инх тайван амар амгалан гэм бэлэгдэл. Бидний дуунд ч гэсэн гардаг тийм үү? Тагтаа на-ра-ра-ра-ра-ра-ра-ра. Тагтаа. Юуны бэлэг тэмдэг үлээ? Инх тайвны бэлэг. Амитан хүү Йоногийн нэрийн утга бол тагтаа инх тайвны бэлэг тэмдэг. Гэвч харамсалтай нь тэр нэрийнхээ утгатай адил амьдраагүй. Нэрийнхээ утгатай зүйлийг тэр хийгээгүй. Төвний эцгийн нэрийг Амитэ гэж хэлсэн. Төвний эцгийг Амитэ гэж хэлсэн. Нэрийн утга нь үнэн гэсэн утга. Үнэнний хүү тагтаа. Үнэн зөвийн хүү амар тайван. Үнэнний хүү шалом. Энэ бол Йоногийн хувь тавилан. Йоногийн амьдралын дуудлага байсан. Гэвч харамсалтай нь Йоно энэ хувь тавилангаар энэ замлаар амьдраагүй.
Би түрүүнд дурдсан энэ номонд ер бусын зүйл их олон гардаг гэж тийм. Бурхан загас гаргаж ирээл, Йоныг залгуулаад тийм үү. Тэгэл дараа нь загас бөөлж бол Йоныг амьд гаргаал. Энэ бол хүний ойд санаанд орохоор гэдэг юм. Энэ бол бидний бодлоос төсөөлөс хайсан юм гайхамшигтай зүйл. Хэрвээ бид Библиэд тийм итгэлээр бидний хүлээж авахгүй бол өөрөөр шинжлэх ухааны үүнийг бид нэр тайлбарлаж чадахгүй. Мөн үү? Энэ бол Бурхны хийсэн хүний хүчин зүйлээс дээгүүр зүйлийн тухай ярьж байгаа юм. Тийм учраас энд түүхэнд гардаг энэ загасны тухай, гайхамшгуудын тухай хүмүүс уншихдаа оо Йонагийн ном бол домог юм байна гэж заримдаа боддог. Мөн энэ бол зүйрлэл юм байна гэж боддог. Мөн энэ бол бэлэглэлийн шин чанартай. Зарим хүмүүс тийм учраас 15, 6 дугаар зууны үед, дундад зууны үед чуулганууд Йона номыг номлохдоо аллегор хөрвүүлгийн аргаар номлж ирсэн. Өөрөөр хэлбэл чуулган дээр энэ номыг тайлбарлахдаа загас бол ийм юм. Загасны гидсэнд 3 хонжогоо ийм учиртай юм гэж өөрөөрлөө шууд зөөрлж аллегор хөрвүүлгийн аргаар хэлж ирсэн. Өөрөөрлөө шууд утга оноож, тийм үү? Гэтэл яг үнэндээ энэ бол хуучин гэрээний иш үзүүлэг гэдэг жанр, утга зохиолын жанрт багтдаг. Гэхдээ мөн энэ дотор түүхийн хэсэг явж байгаа, хүүрнэл явж байгаа ийм сонирхолтой бүтцэдтэй ном байна. Тийм учраас энийг бид нэр зөөрлөлөөр хөрвүүлж болохгүй гэсэн. Аллегор аргаар хөрвүүлж болохгүй гэсэн. Энэ ном бол түүхийн ном. Яаж мэдэх вэ? Йонад тэгвэл домогийн ном биш гэдгийг, зөөрлийн ном биш гэдгийг яаж мэдэх вэ? Энэ ном бол яг түүхэнд болсон түүхэн ном гэжийг яаж мэдэх? Юу гэж бодож байна та? Энэ номын баатар Йона түүхэн хүн байсан. Мөн үү? Хэрвээ энэ номын баатар уран зохиолын зүгээр дүр байсан бол яах вэ? Тэгвэл түүхэн үйл явдал болоогүй гэсэн. Йона бол түүхэн хүн байсан. Бид яаж мэдэж болох вэ? Энэ номонд гарч байгаа хотууд байгаа, хотуудын нэр байгаа. Йопа, Таршиш, Нинве. Энэ хотууд бол түүхэн хотууд байсан. Өөрөвлөлт түүхэнд байсан хотууд гэсэн. Өнгөрсөн 7 хоногт бид нэр хүүхдүүдтэйгээ хамтдаа нэг хэлний нэг англи хэл дээрх нэг хэсэг үгнүүдийн утгыг ингээд ярилцсаж байх үед бид нар нэг зүйлийг сурсан. History гэдэг үг, story гэдэг үг хоёр хоорондоо ямар ялгаатай вэ гэж. Тэгээд толь бичгээс тийм үү? Суралцсан мөн. History гэдгийг юу гэж тайлбар хийж байгаа вэ? History буюу түүх. Энэ бол өнгөрсөнд болсон яг бодит факттай зүйлийг түүх history гэж хэлж. Харин story буюу бид нар бас монгол дээр орчуулахаар ялгаагүй түүх гэж орчуулна. Тийм үү? Энэ яг энэ үгийн хооронд нь хойлж байгаа. Гэхдээ их том ялгаа. Story буюу түүх гэдэг нь болохоор өнгөрсөн заавал болсон байх албагүй. Факттай байх албагүй. Магадгүй илүү уран сайхан зүйлсэн байж магадгүй. Тэгээд тийм түүхийг зохиолыг story гэж хэл. Тэгээ би хүүхдүүдтэйгээ хамт энэ хоёр үгийн утгыг ойлгосон. Тэгэхээр бид нарыг энд хэрлэж байгаа Йонагийн түүх бол story юм уу, history байх нь уу? History. Энэ бол түүх. Яагаад гэвэл өнгөрсөнд бодиттой факт. Яагаад тэрвэл Йопа хот түүхэнд байсан? Таршиш хот түүхэнд байсан. Нинве түүхэнд байсан. Есүс Христ шинэ гэрээнд энэ номын түүхэн бодит байдлыг шинэ гэрээндэр Есүс Христ нотолж өгсөн байна. Бүгдээрээ хоёр ишлэлийг харъя. Матай 12:38-41 дээр. Тэгтэл хуулийн багш нар ба фарисеучудын зарим нь түүнд багшаа бид танаас тэмдэг үзхийг хүсэж байна гэсэнд. Тэр харин тэдэнд Йона юм болоод завха үеийнхэн тэмдэг ирж хайдаг. Гэвч иш үзүүлэгч Йонагийн тэмдгээс өөр тэмдэг тэдэнд өгдөггүй. Йона авраг загасны гидсэнд 3 өдөр 3 шөн байсанчлан хүний хүү газрын зүрхэнд 3 өдөр 3 шөн байх болно. Шүүлт дээр Ниневегийн хүмүүс энд үеийнхэнтэй хамт босож эднийг яллах болно. Учир нь тэд Йоногийн тунхаглалд гэмсэн юм. Үзэгтэн энд Йоногоос агуу нэгэн байна гэж хэлсэн. Есүс юу гэж хэлсэн бэ? Ниневегийн хүмүүс гэж хэлж байгаа. Энэ Ниневе хотын хүмүүсийн тухай хэлж байгаа. Түүхэнд байсан хотын тухай ярьж байгаа. Есүс Христ өөрөө энэ бол түүхэн үйл явдал байсан гэдэг Есүс нотолж ярьсан. Лук 11:29-32 дээр хэлсэн. Цугласан хүмүүс улам олон болоход Есүс энэ үеийнхэн бол ёрим үеийнхэн. Тэд тэмдгийг ирж хайдаг боловч
Йоногийн тэмдгээс өөр тэмдэг тетэнд өгөгдөхгүй гэж хэлсэн. Учир нь Йоно Ниневечүүдэд тэмдэг болсончлан хүний хүүч бас энэ үеийнхэнд тэмдэг болно. Шүүлт дээр өмнөдийн хатан хаан энэ үеийнхэнтэй хамт босож эднийг яллах болно. Учир нь тэрээр Соломоны цэцэн ухааныг сонсохоор газрын мухраас ирсэн билээ. Үзэгтэн энэ Соломоноос авгаан байна гэж хэлсэн. Шүүлт дээр Ниневегийн хүмүүс энэ үеийнхэнтэй хамт босож эднийг яллах болно. Учир нь дээр Йоногийн тунгаглалд гэмсэн юм. Үзэгтэн энэ Йоногоос агуу нэгэн байна гэж хэлсэн. Өөрийнхөө хүүг 3 хоногийн дотор өвхлөөс амьдлуулж чадсан бурхан Йоно номонд гарч байгаа гайхамшиг хийж чадах уу? Тэр хийж чадахгүй гэж үү? Тийм ээ, тэр чадах болно. Амен. Тийм учраас Йоно номонд гайхамшиг битгий эргэлзээр. Энэ ном түүхэн ном. Амен уу? Йоно ном бол бурхны мөн чанарын талаар түүний тухай маш олон хичээлэг бидэнд заадаг ном ба. Йоно номын гол дүр бол Йоногийн тухай биш. Харин Йоно номын гол дүр бол бурхны тухай. Мөн Йоно номоос бид юу сурдаг вэ? Бурхан дуулуургийн нэг шийтгдэг гэдгийг би сурч байна. Бурхан дуулуургүй байвал шийтгэгднэ гэдгийг бид мэдэж байна. Мөн тэр гэмсэн нэгнийг гэмээ ухаарад гэмсэн нэгнийг бурхан уучлж хүлээж авдаг бурхан гэдгийг мэдэж байна. Мөн үүнээс ч илүү чухал нэг хичээлийг бид нар сурч байна. Тэр бол Йоно номонд гарч байгаа бурхан бол бүх хүмүүсийг хайрладаг. Бүх хүмүүсийг өрөвдөж инэрдэг. Тэр тусмаа өөрөөс нь төөрч өөрийг нь олохгүй яваа. Өөрөөс нь бидэрч алдагдсан тэр хүмүүсийг эрен хайж байгаа бурхан гэдгийг Йоно номд өгөөсөн. Бурхан алдагдсан нэгний араас байгаа бурхан гэдэг. Бурхан өөрөө тэдний араас санаа тавьсаар байгаа гэдэг. Йоно ном өгөлдөг. Одоо Йоно номын талаар та нар жоохон зургалтай болж байна уу? Йоно номыг бурхан хэнд хайгалж байгаа? Ямар түүхэн нөхцөл байдал бичигдэж байгаа? Йоно гэж хэн байсан? Түүний нэр нь ямар байсан? Бүгдээрээ хамтдаа текстийн 1-с 3-р эшлэл рүү очие. Энэ бол өнөөдрийн бидний гол анхаарал хандуулах хэсэг ба. Эзний үг Амитан хүү Йонод ирж босоод их хот Ниневе рүү очиж түүний эсрэг хашгир. Учир нь Йоны мөн өмнө минь өгсөж ирүү гэж айлдав. Гэвч Йоно эзний оршихугаас Таршиш рүү зүгтхаар босчээ. Тэрээр Йопод ирж Таршиш рүү явж байсан хөлөг онгоцыг олоод зардлаа төлж эзний оршихугаас Таршиш рүү тэдний хамт явахаар суу гэж хэлсэн. Яг энэ хүртэл бид нар судална. Харин гэрийн даалгаврт дараагийн бүтэн цаад ирэхээс өмнө Йоно номыг бүгдлэр нь 4 бүлгийн уншаар. Өдөр даалгавраа биелүүлэхөө. Энэ амархан дээ. Яагаад гэвэл Йоно ном бол 48 эшлэлтэй. Йоно ном 4 бүлэгтэй. Та нарын Библийн дээр 2 хуудас эргүүлэхэд Йоно номыг бүтэн уншаад дуусгах нь гэсэн. Та нар Библийн 66 номын 1 номыг бүтэн уншина гэсэн. Вау. Амархан нь. Амархан тий. Та Библийг хэр уншиж чинь нэг шалгаатай. Та Библийг бүгдлэр нь хэдэн удаа уншсан бэ? Өнгөрсөн 7 онд миний уулзсан нэг хүн түүний аав нь энэ жил нас орсон. Тэр бол маш гайхалтай бурхны хүн байсан. Тэгээ аавынхаа намтрыг үчиж байхдаа тэр хүн ингэж бичсэн. Миний аав бурхны үгэнд маш хайртай хүн байсан. Миний аав Библийг бүх амьдралынхаа туршид 33 удаа бүтэн уншсан хүн байсан гэж хэлсэн. Библийн 66 ном. Энэ номыг бүх амьдралынхаа туршид 33 удаа уншсан. Тэгвэл зүгээр уншаагүй. Тэгэд миний аавын Библи дотор тэмдэглээгүй нэг ч үг өгүүлбэр олдох холдохгүй. Бүгдийн зурж тэмдэглэл судлал хийсэн гэж хэлсэн. Та бурхны үгийг хэдэн удаа уншсан? Та Библийг бүхэлд нь хэдэн удаа уншсан? За, юу ярьж байгаад хальчив? Юу ярьж байгаа даалгавар өгж байгаа хайлаа авчлаа тэ та нарт. За, 4 бүлэгтээ 48 эшлэлтэй энэ бүлгийг энэ 7 хоногт уншаарай. Гэхдээ зүгээр бити пастор унших гэсэн учраас гэж бити уншаарай. Харин энэ номонд байгаа бурхантай уулзахын тулд энэ номонд өгүүлж байгаа бурхныг таньж мэдхийн тулд
онцгойлон цаг гаргаад залбиралтаагаар уншаа. Бурхны үгийг залбиралтаагаар уншихад Бурхан маш их зүйлийг илчилж байгаа. Танд өөрийнхөө дуу хоолойг сонсох болно. Амен үү. Амен. За, нэгдүгээр эшлэл рүү очи. Бурханд Йоныгийн амьдралд хандсан төлөвлөгөө байгааг бид нэгдүгээр эшлэлээс харж байна. Таны амьдралд хандсан, миний амьдралд хандсан Бурхан төлөвлөгөө байдаг. Энд Йоныгийн амьдралд хандсан Бурханы төлөвлөгөө байгааг сануулж байна. Юу гэж хэлсэн бэ? Нэгдүгээр бүлгийн нэгдүгээр эшлэл дээр юу гэж хэлсэн? Эзний үг гэж хэлсэн. Хин дээр ирсэн бэ? Йонод ирж гэж хэлсэн. Хэрвээ Бурхны үг хуучин гэрээнд хин нэгний амьдралд ирлээ гэж бичигдсэн бол Бурхан тэр хүний амьдралд онцгой төлөвлөгөө бэлдсэн байгааг сануулдаг. Тэр хүний амьдралд онцгой дуудлага ирж байгааг сануулдаг. Харин их еврей хэлнээр бос, оч буюу яв, хашгир буюу тунхагл, номл гэж хэлж байгаа энэ гурвлаа захиран тушаах хэлбэр дээр өгсөн. Юу гэж хэлж байгаа? Йонад тушаал ирсэн байх нь тийм үү? Йонад хүсэлт ирээгүй байгаа тийм. Йона Ниневе рүү яваад өгөөч тэхүү. Ниневегийн төлөө үйлчлээд өгөөч тэхүү. Бурхан гуйгаагүй, Бурханаас хүсэлт ирээгүй. Бурханаас Йонад тушаал ирж бос, яв, хашгир, тунхагл, үгийг за, үгийг номол гэж тийм. Бүх үйл үг бүгдээрээ тушаах хэлбэрт. Бурхан санал болгоогүй. Бурхан Йонатай зөвлөлдөөгүй. Харин Бурхан Йонаа тушаасан. Бурхан тушааж байхад яах ёстой вэ? Бурхан тушаавал дуулууртаа даах ёстой. Дуулууртаа даахад ерөөл ирдэг. Харин тэрчлэх үед, сөргөлдөх үед ерөөл биш, өөр зүйл ирдэг. Бидний уншсан яг энэ Йона номын энэ дөрвөн бүлэгтээ 48 эшлэлтээ энэ цөөхөн бүлэгтээ ном дотор нийт 14 удаа Ниневе хотыг агуу хот гэж нэрлсэн. Агуу гэдэг үг 14 удаа дурддагдаж байна. Ийм цөөхөн бүлэг дотор 14 удаа тэмдэглэгдэж байгаа, давтагдаж байгаа үг гэдэг бол энэ маш чухал ач холбогдол. Ниневе юугаар агуу байсан юм? Ниневег агуу хот гэж хэлсэн. Ниневе олон зүйлээр агуу хот байсан. Газар зүйн байршлаараа тухайн цаг үеийнхээ газар зүйн байршлаараа бүс нутгийнхаа хувьд Ниневе бол маш чухал стратегийн төшөц чухал хот байсан. Тигр мөрний эрэгт оршдог. Одоогийн газар зүйн байршлаар бол Ирак, одоогийн яг Ирак. Хэмжээний хувьд тухайн эртний хотууд дотроо Ниневе бол маш том хэмжээтэй аварга том хот байсан. Энэ хотын хотыг тойрсон хан энэ хотын оргил цаг үе дээр асар том байсан гэж түүхэн тэмдэглэгдсэн. Маш олон километр өргөлжилсэн асар зузаан асар хүчтэй том хан хэрмээр хүрээлэгдсэн энэ авар хот байсан гэж. Ниневе бол Ассирийн эзэнт гүрэн Йонагийн өдрүүдэд тийм үү манай тоолын өмнөх 8-р зуун буюу Йонагийн өдрүүдийн хувьд Ассирийн эзэнт гүрний яг гол төшөц томоохон хот нь юу байсан? Бараг Нийсл гэж хэлж болох гэж хот бол Ниневе байсан. Ассир эзэнт. Ассир тухайн цаг үедээ бүс нутагт хамгийн хүчирхэг гүрэн байсан. Улс нь байсан. Өнөөдрийн энэ 121-р зуунд бид нэг улсыг хамгийн хүчтэй гэж тооцвол өнөөдрийнхөр яг аль улс вэ? Магадгүй Америк бах тийм үү? Зевсэглэл хүн амд оногдож байгаа үедээ жилийн одоо юу гэдэг лээ нөгөө хүн амд оногдох нөгөө эдийн засгийн нөлөө хувь авт тийм үү? Эдийн засгийн үзүүлэлтээ тийм бодох юм бол Америк бол өнөөдөр бол яах аргагүй дэлхийн хүчирхэг том гүрэн гэж нэрлэгдэж. Магадгүй хятад, орс ч юм уу тий. Тухайн цаг үед Йоныгийн өдрүүдэд энэ Ассир бол яг тийм улс гүрэн байсан хамгийн хүчтэй. Энэ хот газар зүйн байрлалаараа стратегийн ач холбогдлоор агуу байгаа зогсохгүй бас өөр нэг зүйлээр агуу байсан. Энэ бол энэ хот гэм нүглээр агуу байсан гэж тэмдэглэсэн.
юугаараа гэж хэлсэн бэ? Гэм нүглэрээ агуу хот байсан. Энэ хотын ёс бус зүйлс, захурал, уналт, ёрын муу зүйлс бурхны өмнө өсч, бурхны өмнө өсөж гарч ирсэн гэж бидний уншсан энэ текст дээр 1-р 2-р эшлэл дээр хэлсэн. Учир нь ёрын муу өмнө минь өгсөж ирэв гэж хайлтсан гэж хэлсэн. Хиний мэлмийн өмнө энэ хотын нүгэл асар их болж харагдаж байгаа. Эзэн бурхны өмнө, Яава бурхны өмнө. Ассирчууд, Ниневичууд 50-аас дээш бурхантай байсан баг. Өөрөөр олон бурхтыг шүтдэг байсан, олон хиймэл шүтэнд мөрөгдөг байсан гэсэн. Харин эсэргээр нь Йонагийн газар нутаг дээр хүмүүс ганцхан бурхныг хөндлөж байсан. Ганцхан Яава, цорын ганц. Үүнийг теологийн хэлгээр монотеизм гэж хэлдэг, монотеистик гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл ганцхан бурханд итгэх шүтлэг бишрэлийн тухай. Христ итгэл, юдеизм, муслим. Энэ гурван шашин дотор монотеистик буюу ганцхан цорын ганц бурхан байгаж итгэдэг итгэл бишрэл. Харин Ниневичүүд, Ассирчүүд юу хэлсэн? Олон бурхан байгаа гэж. Тэгээд 50 гаруй зүйлийг шүтэн болгож шүтэж мөрөгдөг, түүн тахил өргөдөг байсан. Маш олон бөө удган эдтэн шил одоо юу гэдэг лээ? Хилв шидтэнгүүд Ниневе дүүрэн байсан. Яаг өдрөд. Бие үнэлэлт, завхаарл, дээцэгтэй. Энэ бол зүгээр л ердөө үзэл л гэр бүлээс гадуурх бэлгийн амьдрал, цохойрл, секси амьдрал. Үнэхээр унсан ёс бус зүйлээр дүүрэн хот байсан. Архитект, хүчирхийлэл, хэрцгийлэл, цус урсгалтаараа бүс нутагтаа үргэж толгой цогтой байсан. Гэмт хэргийн гаралтаараа, тийм үү? Зарим судлаачид тэмдэглэхдээ Израилийн эртний дайснуудаас хамгийн хүчирхэг бөгөөд хамгийн хэрцгийн ассирчуд байсан гэж түүхэн тэмдэглэгдэж байна. Израилийн эртний дайснуудын төрс хамгийн хэрцгийн, хамгийн хүчрхэг нь ассирчуд байсан гэж. Та нар бодтоо Йонаг бурх, Йонад өгсөн даалгавар амаргүй байц. Тийм учраас магадгүй Йона айсан байх та. Гэхдээ Йона яагаад Ниневе рүү явгүй шалтгааныг бид нар өөр ишлээс дахиж харах болно. Манай тоолын өмнө буюу манай эртний өмнөх 612 онд юу болсон бэлээ? Бурхан Ассирчуудыг хэний гарт тушаасан бэ? Ниневег хэний гарт мөхүүлж байгаа вэ? Сүрүүлдэг вэ? Ассирийн дараа ямар эзэнт хүрэн хүчрхэждэг вэ? Чанга хэлхүү. Вавилон тийм үү? Вавилон. Манай тоолын өмнөх 612 онд Бурхан Вавилончуудын гарт Ассирчуудыг өгсөн. Ниневе яг тэр үед бүрэн сүйтсэн. Эн тухай нахум баг иш үзүүлэгчийн номон дээр Ниневегийн сүрлийн тухай иш үзүүлэг бурхны иш үзүүлэг өгсөн. Нахум 3:1 3-р эшлэл дээр ингэж хэлсэн. Худал ба дээрмээр дүүрсэн цус тхот хөөрхий. Олц золионууд нь хизээч ис холдно. Мортонгууд мордож, элднүүд гялалзаж, жаднууд гэлтгэнэн. Олон үхэхсэд үе олон хүүр тоймгүй олон цогцос хүмүүс цогцснууд дээр бүдэрч унна гэж хэлсэн. Энэ хотын тухай шүү зүйлдэг, энэ Ниневегийн тухай шүү зүйл. Бурхан Вавилончуудын гарт Ассирчуудыг өгөх үед Ниневед юу болох тухай Бурханы шүү зүйлэг нахуун баг шүү зүйлэгчээр дамжаа хэлэгдсэн. Ниневе олон зүйлээрээ агуу хот байсан. Тэг гэм нүглээрээ агуу хот байсан. Олон ёрын муу зүйлээр дүүрэн байсан ч гэсэн олон муу мухай зүйлээр дүүрэн байсан ч гэсэн энэ хотын хүмүүс бурханд хамаатай байсан. Бурхан энэ хотыг хайрлсан. Бурхан энэ хотын хүмүүсийг хайрлж байсан. Тийм учраас Йона номын туршид алдагдсан хүмүүс бурханд хамаатай гэдэг мессеж, энэ санаа, энэ цуураа, энэ утга учир энэ номын туршид дахин дахин сонсогдож байна. Бүлэг болгоноор сонсогдож байна. Алдагдсан хүмүүс минийх
алдагдсан хүмүүс надад хамаатай. Энэ хотыг би өрөвдөж хайрладгаа гэж бурхан өгөлдөх. Таны амьдралд, миний амьдралд яг Йонагийн амьдрал өгсөнтэй адилхан төлөвлөгөө бурханд. Бүгд хажуу талын найз тандал. Бурханд таны төлөв төлөвлөгөө байгаа гэж санал. Хүмүүс хэр энэ төлөвлөгөөнд яаж хариу үйлддэг вэ? Яаж хариу ханддаг вэ? Йонагийн амьдралаас бид нар харж байна. Йона энэ төлөвлөгөөнд хэд хэдэн байдлаар хариу хандсан. Эхнийх нь Йона бурхны төлөвлөгөөг эсэргүүцсэн. Эсэргүүцч байгаагаа үйл дээрээ харуулсан. Нэгин 3 дугаар эшлэлээр юу гэж хэлсэн бэ? Гэвч гэвч гэдэг бол юу гэсэн утга? Гэвч гэдэг бол одоо сөрөг юм гарах гэж байна тийм үү? Дараагийн үйлдвэрт утга шилжиж чинь сөрөг зүйл энэ байх. Өмнө нь те бурхан энэ хүнийг ийшээд яв гэж хэлсэн. Гэвч одоо өөр амьсгал өөр болж байгаа тийм үү? Нөхцөл байдал өөрчлөгдсөн. Гэвч Йонагийн хариу үйлдэл. Йона эзний оршихугаас хаашаа гэсэн Таршиш руу зохтахаар босчээ гэж хэлсэн. Өдөр нэг Таршиш гэдээ хэлээ. Жохон хэлэхэд хэцүү байгаа. Таршиш гэд. Би миний хэл жохон ээдрээд байна. За одоо бүгдээрээ хамтдаа харьцуулъя. Бурхан өөрийнхөө хүмүүст төлөвлөгөө танилцуулах үед хүмүүс яаж хариу үйлдсэн талаар өөр жишээн дээр бүгдээрээ энэ хоёр хэсгийг 1-р хаат 17:8-аас 10-ыг бүтээр. 1-р хаат 17:8-аас 10. Өөрөөр хэлбэл энд гарч байгаа бурхны яг дуудлага нь яг төлөвлөгөө танилцуулж байгаа үг нь яг Йоногийнхтай адилхан ба. За бүгд нэр харъя. Эзний үг Элиад ирж юу гэж хэлсэн? Яг адилхан үг. Бос. Яв. Тэндэ бай. Би тушаасан гэж хэлсэн. Адилхан бурхны төлөвлөгөө, өнөө амьдрал бурхны дуудлага ирж. Яв. Бос өнөө хийхтэн. За бүгдээрээ дахиад дараагийнх. 1-р хаадын 18:1-2-ыг хар. 1-р хаад 18:1-2. Олон өдөр өлрөн өнгөш 3 дахь жилд эзний үг Элиад ирж явж Ахавтай уулз. Би газрын гадарг дээр бороо оруулах болно гэж айлдлаа. 2-р эшлэл. Элиа Ахавт бараалахаар юу гэж хэлсэн байна? Энэ юу гэсэн үг? Тэр эзний үгэнд яасан? Дуулууртай байна тийм. Яв гэж хэлсэн тэр явсан. Бос гэсэн тэр босоод явсан. Хуучин гэрээний хүүрнэлүүд дотор тийм үү? Яг түүх өгүүлж байгаа хэсгүүд дотор бос гэдэг үг олон гардаг. Бос, яв гэж. Бос гэдэг бол маш их шийдэмгийн шийдвэртэй маш холбогддож хэлэгддэг. Яг үгийнх нь найруулга утга зүйг нь харах юм. Өөрөөр босоод тэг гэж байгаа бол маш их шийдвэртэйгээр шийдэмгийгээр шийдвэртэйгээр явах тухай үг л. Элия явсан. Харин Самарын үсгэлэн бэрх байлаа гэж хэлсэн. Нөхцөл байдал ийм байсан. Гэхдээ Элия явсан. Яг адилхан үг, яг адилхан дуудлага, Бурхны төлөвлөгөө Йонад ирсэн, Йоногийн хариу үйлдэл ондоо. Элиад ирсэн, Элиагийн хариу үйлдэл ондоо. Нэг нь дуулгартай тагсан. Нэг нь эсрэгээр нисэн. Бурхны хүсэл, Бурхны хүсэж байгаа зүйл түүний төлөвлөгөө Йонагийн сонирхлыг огтгонч татааг байна. Тийм учраас 3-р эшлэлд гэвч гэж Йона эзний оршихугаас Таршиш руу зохтахаар босчээ. Ямар том зүрх вэ? Эзний оршихугаас би зохтож чадах уу? Бид оролдож болно. Эзний оршихоор цогтгож оролдож оролдох байх. Гэтэ бид эзний мэлмэнээс эзнээс бид хэзээш ногдож чадахгүй. Йона годгийн дүрийг одоо энд цогтааж байгаа хүнээр бид нар харж эхэлж байна тийм үү? Цогтагч нэг одоо цогтж байгаа. Цогтаагч Йона гэж юм дүр гарч ирж байна. Йона боссон. Гэхдээ Ниневе рүү биш. Йона Таршиш рүү явсан.
Ниневе хот буюу Ассирийн гол цөм томоохон энэ хот Йонагийн байсан газраас буюу Израилийн нутаг дэвсгэрээс харах юм бол газар зүйн байрлалаар хувьд хойшоогоо зүүн зүгт тийм үү? Миний яг одоо энэ газрын дэлхийн газрын зураг хуучин ойрох доорд Палестины нутаг дэвсгэр байна гэж бодоход зүүн хойшоогоо Юдагаас 500 майл газар Таршиш руу хордон зогтлаа гэж хэлсэн. Яагаад? Энд нэг зүйл хэлсэн. Би таныг мэднэ гэж хэлсэн. Яаж ямар бурхныг мэдж байгаа вэ? Таавал нэгүүлсэнг. Таавал өрөвч. Тааварлах даваа. Хайр инэрлэлээр бэлхэм. Гайхамшиг зөөлрүүлд. Оо сэтгэл минь магтах тун. Ариун нэрийг магтээ. Саяын дунд гарсан мөр болгон яг энэ үхтэй адилхан. Та бол энэрэл өршөөлөөр та уурлах та одоо. Яна мэдчихсэн бурхныг. Гэхдээ тэр цогцсан гэж хэлсэн. Янад ямар асуудал байсан? Янагийн асуудал нь. Янагийн асуудал нь толгойн асуудал байгаа. Тэр мэдчихсэн. Харин Янагийн асуудал нь зүрхний асуудал байсан. Олон хүмүүс бурхныг толгойд мэддэг. Харин бурхныг эндээ мэддэг. Уг нь энэ хоёрын хооронд хэдэн хурга юм байгаа шүү дээ. Эндээс ийшээ ороход уг нь ойрхон зайн ойрх юм. Гэхдээ яагаад тийм хол явд юм бөө мэд. Олон хүмүүс толгойд бурхныг мэддэг. Харин зүрх нь шал ондоо. Йоногийн зүрхэнд асуудал байсан. Тэр үнцэрхэг хүн байсан. Тэр еврей хүн байсан. Харин түүний очих дуудлага авсан газар нь харь үндэстэн байсан. Эртний хотуудын, эртний улс гүрнүүдийн стандартыг харах юм бол Израиль бол маш өндөр ёс суртахуунтай улс байсан. Йоногийн өдрүүдэд. Харин Ниневе бол тэдний ёс суртахууны хажууд дэндүү доогуур ёс суртахуунтай улс байсан. Ёрын гэж хэлэхдээ ёс суртахуун бүр навс унтсан юм газар. Тийм учраас Йона зүрхэндээ маш бардам байсан. Би юу? Би одоо Ниневед очих уу? Ийм ариун газар амьдарч байгаа. Ийм ариун газар Бурхны улсад амьдарч байгаа. Би тийшээ явах уу? Сайн ишлэлэг дахиад гаргадаа тэн дээр юу гэж хэлж байгаа лээ? Би нутагтаа байхдаа би хэл танд ярьсан биз дээ. Би нутагтаа байхдаа би танд яриагүй биш ярьсан биз дээ. Би танд хэлсэн биш үү гэж бурхантай маргаж байна. Тэр бол арьсны үзэлтэн байсан байна. Үнцэрхэг үзэлтэн байсан байна. Өөрийнхөө ёс суртахууныг хамгаас өндөр тавьсан байна. Тэр өөрийнхөө зөв гэж боддог нэгэн байсан байна. Төвний асуудал толгойн асуудал биш, харин зүрхнийх нь асуудал байсан. Ниневе ёс суртахуунгүй улс байсан, ёс суртахуунгүй хот байсан үнэн. Тэдний ёс суртахуун дэндүү ёрын байсан үнэн. Тулаанд ялаад дайснуудынхаа толгойг тастаад цэцэрлэгт хүрээлэнгийн шонгууд дээр өлөгдөг тийм соёлтой байсан. Асирч. Өөрөвл дайсандаа, дайсанд ялагдсан хүмүүстэй ингэж үзүүлэн болгож харуулдаг байсан өөрсдийнхөө ялалтыг хүмүүсийн толгойгоор. Хүний арьсыг амьдаар нүвчөөд тэгээд үхтэл нь халуун наран дор хүнийг тамлж амьдаар нь тарчлаадаг тийм соёлтой ард хүн байсан. Хүмүүсийг толгойг нь үлдээ гэж бүхэл биеэр нь газар булаад хөлийг гаргаад хөлийг шорон дээр хатаасаар хадаж хүмүүсийг үхүүлдэг, яргалдаг ийм соёлтой ард хүн байж. Олон бурхтыг шүтдэг байсан. Харин Йона өөрийнхөө улсад эндөө хайртай байсан. Тэр Ассирийн сүрэлийг хүсэж байсан. Ассирчууд мөхөсэй гэж тэр зүрхэндээ хүсэж байсан. Тийм учраас Йона номын 3 дугаар бүлэг бид нар дараа нь судална. Йоногийн 3 дугаар бүлэг дээр Йоногийн зүрхэндээ хүсэл
ил болдог. Бурхан энэ хотыг шийтгч хийсэ, үгүй хийч хийсэ гэж Йона дотроо өрсөж исэн юм шиг. Тэр өөрийнхөө улс Израильд эндүү хайртай байсан. Харин тэр Нинвечүүдийг үзэн ядч байсан. Йона бурханы төлөвлөгөөд агсангүй. Харин үүний оронд тэр Нинве рүү биш, Таршиш руу явахыг сонгосон. Таны амьдралд, миний амьдралд бурханаас бурханд хандсан төлөв, бидний амьдралд хандсан төлөвлөгөө бурханд байна. Харин түүнд бид яаж хариултанд ханддаг? Бид заримдаа бурханы төлөвлөгөөг дагахгүй байх сонголтыг гаргадаг, эсэргүүцдэг. Бид дуулуургүй байдаг. Мөн бид түүний төлөвлөгөөнд яаж хариу ханддаг вэ? 3 дугаар шил дээр хэлсэн. Йона бурхны оршихуугаас зогт явж гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл бурхны оршихуугаас зогтох гэж бид оролддог байна. Гуравдугаар ишлээ дахиад харъя бүгд ээ. Гэвч Йона эзний оршихуугаас Таршиш руу зогтохоор босчээ. Тэрээр Йопод ирж Таршиш руу явж байсан хөлөг онгоцыг олоод зардлаа төлж эзний оршихуугаас Таршиш руу тэдний хамт явахаар суув гэж хэлсэн. Бурхны оршихуугаас тэр хаашаа явсан гэж хэлсэн. Таршиш орохын тулд эхлээд тэр Йопо руу явах цавин суусан. Йопо гэж энэ бол одоогийн Яфа газрын дундад тэнгисийн эрэг Тэл Ави буюу Израилийн нийслэл тун ойрхон байгаа газрын дунд тэнгисийн эрэг Яфа гэдэг одоогийн хот. Тийшээ явж байгаа, Йопо руу явж байгаа завинд яасан байна? Йона суусан. Хөтөнөр эндээс нэг зүйлийг сурч. Йопо явах зав үргэлж тэнд бэлэн байна. Бурханаас цогтож байгаа хүмүүст Йопо явах зав дандаа бэлэн байдаг. Йона зардлаа өөрөө төлсөн гэж хэлсэн. Энэ их сонирхолтой санагдахгүй байна та нарт. Тэр хөлөг онгоцыг олоод зардлаа юу гэж байна? Тэр өөрөө төлсөн гэж хэлсэн. Энэ маш энгийн хэрнэ. Энэ надад маш сонирхолтой санагдсан энэ үйлдэл. Бурханаас цогтхтаа Йона үн төлсөн. Бурхантай хамт ажиллахтаа уг нь Йоно мөнгө төлж болох байсан. Зардлаа өөрөө гаргаж болох байсан. Гэхдээ Йоно Бурханаас цогтхтаа мөнгө хөрөнгөлөөсөн. Мөн үү? Ахтунара. Бурханаас цогтож явах үед чинь Йопо руу аваачих цав дандаа бэлэн байдаг шүү. Бурханаас цогтох аялал харамсалтай нь бидний хүснээс дэндүү хол аваачдаг аялал байдаг. Бурханаас цогтох аялын зардал бидний төлөхийг хүснээс хавьгүй их байх боломжтой гэдэг би санах шүү. Бурханаас цогтох тэр зам бидний төлөвлснөөс дэндүү хэцүү төвхтэй байх болно гэдгийг бид мэдэх шүү. Йонагийн хувьд тийм байсан. Таны бас бидний хувьд ч гэсэн адилхан ба. Нүгэл бидний боцсноос дэндүү хол биднийг аваачдаг. Йона Таршиш орохоор Йопо явах завинд орсон. Нүгэл бидний боцсноос, гэм нүгэл бидний боцноос дэндүү хаал газар биднийг аваачин шүү. Хэрвээ та гэм нүглээ хаацалж, цогтж, бурхан тэрсэлж, бурхан цогтгаа байш. Энэ аялал таны боцноос илүү хол аялал байх бол. Бас энэ аялал таны боцноос дэндүү гарцтай аялал байх бол. Та дэндүү их зүйлийг төлсөн аялал байх бол. Йона бурхантай хамт ажиллахад Бурхны төлөө тэр Нинве явхад зардлаа төлж болох байсан тийм. Гэвч тэр Бурхан
маш цогтхтой зардлаад байсан. Йонагийн амьдралд хандсан бурхны төлөвлөгөө байсан. Таны бас миний амьдралд хандсан бурхны төлөвлөгөө байна. Бурханд дуулуургүй байх нь их үнийг төлөхөд хүргэдэг. Дуулуургүй байдал бол мөхөл, харин дуулууртай байдал бол ам амьдрал. Бид өнөөдрийн яг энэ гурван ишил дотроос юу сурах вэ гэхдээ өнөөдөр бидний хамгийн сурах чухал зүйл аврагдаж чадхааргүй ёрын муу зүйл ёрын хүн гэж байхгүй гэдэг бид мэдэх ёстой сурч байна. Йоныг үт юм байсан тийм үү? Энэ арт юм аврагдахгүй. Энэ хүмүүсийн нүгэлд энэ дөө ёрын тетэнд аврал байхгүй гэж битгэжсэн. Аврагдаж чадхааргүй дэндүү ёрын хүн гэж байхгүй хтана. Бурхны нэгүслийг хүлээн авч чадхааргүй нүгэлтэн гэж байхгүй. Бурхны өршөөл нэгүслийн гадна үлдэж хоцрох. Тэм нүгэлтэн гэж байхгүй. Бурхны өршөөл, бурхны нэгүсэл тэр үний төлөөч гисэн ба. Суудлаасаа босоод эзний өмнөд хамт залбирал нэг тийм. Бид өнөөдөр Йоны номын оршил, түүхэн нөхцөл байдал. Тэгээ ихний гурван ишлэлээс хамтдаа яг Йоно яагаад зогтох болсон шалтгааны талаар сурсан. Хэрвээ та дараагийн нэм гарах суулган дээр ирвэл бид нэр 4-р ишлэлээс 17-р ишлэл хүртэл хамтдаа судлах байл. Цаашаа түүх яаж өрнө гэхийг бид хамтдаа харах бол. Өдөр эзний өмнөрэй залбир. Өнөөдрийн танд хандсан ятгалга эзний үгийн дагуу хэрэв бурхан өөрөө дуу хоолойг танд сонсгосон бол эзэн танд үгээ хэлсэн бол та Йоно шиг битгий эсрэг зөв рүү хийгээрэй. Йоно шиг битгий нөгөө зөв рүү алхаар харин дуулууртайгаар дагаад хэрвээ өнөөдөр гэмшиг эзэн сануулж бол та гэмшээрэй. Эзэн аль хэдийн хийгээрэй гэж хэлсэн зүйлээ дахиад сануулсан бол та түүнийг эхлүүлэхийн төлөө шийдвэртэйгээр та босох ёстой бол босоорой. Явах ёстой бол та яваарай. Та үйлдэх ёстой бол үйлдэрэй. Эзний өмнө шийдвэр гаргацгаая.